Сэтгэл хангалуун байхад. Найзтайгаа бодохоор инээдэг. Хүний сайхан сэтгэлийн хариуг харахад л инээмсэглэл тодордог. За, охин маань юм аа. Аз жаргалтай байхдаа. Би сэтгэлийг хөдөлгөсөн гоё юм харвал. Найз. Одоо хүмүүсийг баярлуулах. Ямар ч одоо мөнгөөр хэмжигдэшгүй ийм сайхан үйлстэй учраас улаан загалмайд ажиллахыг хүсдэг. Бусдыг баярлуулахын тулд улаан загалмайд ажилладаг. Улаан загалмайн төлөө төрсөн л хүн юм шиг санагддаг. Би хүмүүнлэгийн байгууллагад хайртай болох. Ер нь хүнд тусалж одоо хүнийг аль болохоор дэмжиж бол надад бас буян болдог юм болов уу гэж боддог шин. Хайртай учраас. Залуу хүнийг түгжих боломж аягүй өндөр. Би хүмүүнлэгийн үйл ажиллагаанд оролцохыг хүссэн учраас. Тэмцэг бүлгийн улсуудад туслах нь хүмүүст баяр баясгал, аз жаргалыг авчирч байгаа гэж намайг дэмждэг учраас. Сөрөө улаан загалмаачийн дараа залуучуудын улаан загалмайд орсон, сайн дурын идэвхтэн байсан. Аа, өмчтний хороонд арга зүйч байсан. Одоо тэгээд Монголын улаан загалмай нийгэмлэгт ажиллаж байгаа. Тийм учраас улаан загалмайд ажиллах дуртай. Би угаасаа улаан загалмайд хайртай.